Ганагийн сүгт тавд тамирл. Харуки Мураками, Өчигдөр, орчуулсан Ганбаатарын сүрэн. Өчигдөр, маргаашаас хоёр хоногийн өмнөх өдөр, өмнөх хоёр хоногийн дараах өдөр. Гитараа нэг өдөр усан дурах зуураа Битлзийн Yesterday-ийн аянд Япон үг оруулж гсэн дуулчвүлээ. Эхлэл нь цээжин тоногшжээ. Сонсог уудаснаас үргэлжиллийн санахгүй нь. Ямартай ч энэ дууныхаа үгнээс огт өөр ойлгомжгүй утгагүй гэмээр л дуулж байсан юм дэг. Гитараа толгоогоо чангаруулан Кансаа илгаар дуулахад хизээний танил өнөөх дүнсгэр байдал нь эв хавгүй өрлөөнд нь холилдсон гунигтай ч юм шиг итгээд мэдрэмж цээжнээ төрдөг байв. Ах сонссон хэний ч толгой сэгсрэн инээд алдхаарч цаанаа ямар нэгэн нууцлагдмал утга санааг өгүүлэх шиг над санагдана. Гитаро бид хоёр хотын төв хэсэгт байрлах Васедагийн их сургуулийн кофе шопод цагийн ажил хийж байхдаа танилцсан Элдвиг ярилцдаг байлаа. Тэр зөөгч хийж харин би галт хонд ажиллана. Бид нас чацуу 7 хоногийн зайтай төрсөн өдрүүд мань болно. Нэг өдөр би түүнд Гитаро гэж хажин нэр шүү гэхэд тэрч тийм байх шүү хэмээн өнөөх Канса илгар дуугарав. Лотогийн бейсболын багийн шидэгч ийм нэртэй байж үлээ. Айдлах нэртэй байлаа гэд бид ямар нэгэн холбоотой гэсэн үг биш бах тийм үү? Гэхдээ хэм итгэв цаана хамаа тайч байдг юм билүү? Энэ нь би их сургуулийнхаа утга цөөлийн тэнхимийн 2 дугаар ангийн оюутан. Харин Гитаро элсэлтийн шалгалтанда 2 чудаа унаад ахин шалгалтанд бэлтгэхээр сургалтанд суудаг байсан үе. Ахин дахин унаад байгаагийн учир нь тэр угаасаа л бэлддэг үедэл байлаа. Хичээл номдоо тун хайхрамжгүй хандах боловч чөлөө завтай үедээ байнгал ном уншиж харагдана. Тэдгээр нь Джими Хендрикс намтар шоугийн тоглох арга зүй орчлон эрдэнц цаанаас үүссэн бэ митийн хичээлд нь онх хамаагүй зүйлс байна. Нэг өдөр Гитаро Отовардах эцэг ихрүүгээ явах гээд яахаа мэдэхгүй байгаагаа хэллээ. Отовард гэв үү? Би чамаа Кансагаас ирсэн л гэж утдаг байлаа. Үгүй ээ, Отовард Тэнин Джовод үрэг. Яа харахгүй төрсөн өссөн юм да. Гэхдээ би бүр гайхаж өрхөв. Гүг гэхдээ чи чинь Канса илгар ирдэг штэ. Сурсан юм аа. Сурсан гэнэ гүйр яаж тэрв? Яагав дэ англи юм Франц хэл сурдаг шиг л. Үг дуудалгаас эхлээд бүх нэг нь л гадаа тэл сурдаг шигэр Канса илгар сурдаг хүн бас байдаг. Энэ үед би яг л Сан Широ шиг Токио ямар том хотуулах энд миний мэдэхгүй хэч нэн зүйл байгааг ухарах шиг жигтэй байдал мэдрэв. Би багадаа хан шинэ Барс багийн үнэн чүтэн биширэгч байсан юм. Тэдний тоглолт Токиод болох үгөөд би нэгж тоглолт алгасаж чаддаггүй байлаа. Хан шинэ хөгжин дэмжигч нартай Токио аялгаар ярихад гэн доохвтэ. Хүнч гэж харахгүй тийм биз? Тиймээс л би Канса аялга сурахаар сэтгэл шалгуулсан юм да. Гэхдээ өөр юм хэрэгтэй гэж хан шинэ Барсог надад тийм л үнтэй зүйл өнөө байсан болохоор. Тэгээд нэг л мэдхэд гэр сургуул хаа явсан газар та зүгдлэгтээ үртэл Канса аялгаар ярьдаг болчихсон. Чээж бас намайг цэвэр Кансай гэж утсан биз? Гүй яриангүй. Чамаа Кансай гэдэгт мөрийг зөхөдч билэн байлаа. Бич Канса аялга сурсан шигэ хичээлээ хийдэг бол өдөрт 2 чудаа бүтэлгүйтэй сууж байхгүй үл байсан баг. Инээд тээж юм шиг гэж тэр хөхрөв. Гэвч надад бол Гитаро тэр үеиг шигэ хичээж чадахч тихгүй хань түүний өөр бодолтойд байх шиг санагддаг байлаа. Тэр чимээг байснаг инэтхэн. Тэхэр чи өөрөө хаанаас ирсэн юм гэж асуув. Кансайгаас Кобегийн оролцоо. Кобегийн оролцоо гинэ. Хаанаас нь? Ашия гэвэл Хөөх сайхан утагда. Чи яагаад шууд хэлсэнгүй вэ? Бусдад буруу ойлголт төрүүлэх вэ гэсэндээ л ингэж хэлээс орчгож. Ашиягаас ирсэн гэхэр хүмүүс манахыг чинийлэг гэд удчихдаг юм. Үнэндээ бол тийм биш шүү дээ. Ашиягийн өрх бүхэн өөр. Манах бол аав эмийн үйлдвэрт ажилтай, ээж номын сан чийдэг, цагаан шаргал короллаундаг жижиг кем байшин л байдаг нэг айл. Хоёул айдлах юм аа. Дэнийн чавууч ус чинийлэг дүргэгддэг дээ. Гэхдээ манай хамгийн хэцүүхэн хэсэг нь л дээ. Хэцүүхэн гэдэг чинь арай тааруу бөгөөд энэ чинь хөөрөр бол сайн гэсэн үг. Чи очиж үзээрэй л дээ. Чи илв хөөхин чинь дэнийн чоф гэж үдээ үгүй байлгүй дээ арай ч тэл гэх бах. Тэгэхээр чамд ямар ч онцгой содон мэдрэмж дүрэхгүй байгаа гайхна. Уучир нь энэ зүгээр л хүмүүсийн дундах яраа зүгээр л хаяг нэр төдий. Тийм байтал би ч бас өөрийгөө дэнийн чоф гэж ажилгүй дээ тийм биз?
Энэ ярианы дараа би түүнийг илүү ойлгохшиг болсон бөгөөд түүнээс хойш гитаараа бид хоёр жинхэнэ андын ёсоор нөхөрлөх боллоо. Миний тухайд бол би Токиод нэг сар амьдрахтаа хэтэрхий уусаад ахлах сургуулаа төгсгтөл Кансай ялгаар ярьж чадхаа байжсан юм. Өөрийгөө ууж гайхна. Нэг бол би төрөлхийн хөрвөнтэй хүн эсвэл хэл ярианы чадвартай ч юм уу холбоотой ч үж болох юм. Ямар ч ч одоо бол хинч намайг Кансай гаралтай гэхээр гуулчихж. Магадгүй би бусдаас өөр авахыг хүсдэгтэй л Чингисэн ч үж болох. Тэр жил би төрлөх Кансайгаас Токиод суралцахаар хурдны гал тэрэгт явж байснаа ерэн мартадгүй юм. Эцсийн удаа шахам амьдралынхаа бүх өнжилүүдийг дурсан өнгөрсөн 18 жилийн турш хич нэн уйтхарг үнэхтэй амьдарч байснаа ойлгосон юм. Хитрүүлээгүй шүү. Үнэхээр тийм байсан юм. Хэдийгээр хөөрхийлөлтөө ховь заяаныхаа тухай би юу ч санахыг хүсдэггүй. Учир нь хэдийх бодно төдий чинийгэр өөрийгөө үзэн ядах маань ихэсдэг байлаа. Сайхан дурсамж өгт байгаагүй гэвэл бас үгүй. Сүүхэн сайхан дурсамж эргэн санах бүрт ганцаардмал уй гунигтай бусад бодлууд тамаа нөхөлдөд ухаан санаа самурж гүйцдэг байлаа. Яаж амьдэрч ирсэнэ, амьдралд яаж ханддаг байснаа санах бүрт өлег болсон золгүй бодолд автчихад гарч чаддгүй учраас. Дунд ангиас үлдсэн хэрэггүй бүх бодол дурсамжаа цуглуулж аваад нэг шүүгэнд хийгээд хайчихсан гэж хүссэн. Эсвэл бөөгнөрүүлж байгаа шатааж ямар янзын утаа гарахыг нь мэдэхгүйч үнс нурам болохыг нь харахыг хүсдэг байлаа. Айлынч байсан би Токиод ирж бүх нийгмартан шинэ амьдрал эхлүүлэхээр шийдээд байсан юм. Энэ шинжлэлийн үеэр далайд гүн гихчин хаях ёстой зүйл яахарахгүй Кансай илг байлаа. Учир нь бидний ярьж байгаа хэл биднийг ямар хүн болохыг хэлдэг. 18 тайдл ав тэгж санагддаг байсан юм гэхэд гитаруу гайхширан хэцүүхэн амьдэрч байсан. Яагаад тэрв? Гүчи таалда. Чи илв хүмүүстэй таарч төхөрдөггүй байсан баг. Үгүй дээ. Би босоотой томч тарамжтай юм шүү. Зүгээр л тэдэнтэй хамт байх намайг тавгүй түлдэг байсан юм. Ингээхэд гитар уу нээд алдаад. Чи ч өнөхөр хажин залуу юм аа. Сонсооч. Би ганцаараа сайхан л байхад ягаад завал тэдэнтэй хамт байх ёстой юм? Сонсооч хүүхдээ. Бүх мөн хүмүүс мөн хүн шиг харагддаггүй шиг сайн хүмүүс ч бас сайн юм шиг харагддаггүй юм. Энэ чинь л амьдрал. Цайвар шаргал корола ундаг бусдын нэг байлаа гэд хэцүүхэн амьдралаа гэх утгагүй. Зүгээр л эцэг их маань иймэрхүү зүйлд байх бай надад ч анхаарал хандуулдаг болоод л тэр гол учир нь бусдад байсан юм. Тэгвэл миний хувьд хизээж хичээлээ хийдэггүй болохоор эцэг их маань анхаарахаа больдоггүй юм. Гэхдээ өөр яхас тө гэж энэ чинь тэдний л хэрэг. Гэхдээ чи одоо ч өнгөрсөн бодож илвэн шүү дээ гэд энэ талтав. Гитар уу чи ямарч бодох санах юм гэхэмбтэй. Гэхэд тэр юу ч сонсоогүй царай гаргасан тайс хөндлөн тэхэр чи най зөхөнтэй юу гэхин тэр. Одоо бол واخгүй. Тэгэхэр өмнө байжээ. Сайхан байсан юм. Салчч. Харин тэ. Ягаас алсан. Урт төвхөө би санахыг үсэхгүй нь. Тэр чамайг барьж хөрдөггүй байсан юм уу? Ихэнхдээ үгүй. Гээд толгой сэгсэргэдэг гитаруу. Тэгвэл салсан чинь тодорхой. Тийм дээ, бараг л. Гэхэд тэр улам лавшруулан. Чамд хэцүү байсан уу? Мэдээж. Тэгэхэд хэр удаан? Би ярмааргүй байна гэсэн баха. Чиний хэцүүхэн дорсомж бол тайдаг. Тийм ээ. За болдо бити хүн дээр тусгаж ав. Гитаруу дэнэн чо бодох гэртээ усан дорхтой өнөг солиотой үгээрээ өчгөдрийг дуулж байсан юм. Түүний өөрийнх нь хэлсэн шиг зутруухан хөршүүдтэй нуурхай газар биш байсан бөгөөд байдгал нэг хөршүүдтэй байдгал айлч биш байлаа. Ашиа ядах манахаас том арай хуучны байшин бөгөөд яаж ч үтсэн харьцуулахар зүйл биш байлаа. Мөн би санамсаргүйгээр зогсоолд шин загварын хар хөх гольф тэрэг зөксөж байхыг харсан юм. Гитаруу гэртээ орж ирмэгцэл бүх хувцаа шидлээд ус руу ордог байв. Тэгэд нэг орол оловл гарна гэж мэдгүй. Энэ үеэр би ээжийнхэн заяа муутай хүүтэй гомдлож хичээлийг хийгээд өгөөсэй гэж тасралтгүй үглэхийг нь сонсох гон тулд хажуугийн хоцо солидөг өрөөндөн жижиг сандалж ирж аваачаад гитаруутай нээлттэй алганы хоёр талаас ярьж суудаг байлаа. Энэ дууны үг нэг л бишээ. Чи зүгээр л өчгдөрөөр тоглоод хайчглаа гэхэд гитаруу ойлж үзв ханта минь. Тэгэж ярих юм бол Джон үгээр тоглолт хийх юм уу? Утгагүй үг бичгтээ сайн байсан юм шүү. Гэхдээ өчгдрийг Пол зөхөж аяыг нь бичсэн шттэ. Итгэл тавина уу? 100%. Пол үгээ бичээд өөрийнхөө гитартаа дуулаад бичүүлсэн юм. Сүүлд нь бус нь хөгжмийн аяыг оруулсан л да.
Гэхдээ тэд ямар ч засвар хийгээгүй. Битлцгийн энэ дуу хэтэрхий холчийсан маягтай дуу гэж үзсэн. Тийм үү? Би хизээч иймэрхүү нууц юм сонсоогүй мэн. Энэ нууц өвшөө бүгд л мэддэгин да. Хэн мэдхв? Гэхдээ зөвхөн нэг хэсэг нь шүү дээ. Түүний хоолой дүүрэн үүлтэй тэнгэр цэлмэг шиг шингэрч ирсэн ээ. Би бичлэг хийлгэлгүйгээр ван дотор өөрийнхөө л гэр туулж байна шүү дээ. Бусдад тарааж олон хов гарах гэгүй юм чинь чи намайг ингэж хөө хэрэггүй дээ найз минь гэлээ. Дараа нь тэр найрал дуунд явж эхлэхэд түүний хоолой улам тод цэвэрхэн сонсогдох боллоо. Ялангуяа дээдэнгүүдийг онцгой сайхан дуулдаг байв. Түүний дуу ваннаас цалгилж асар хосны чимээтэй холилдсон жигтэй байсан сонсогдно. Би түүнд урам зориг өгөх хэрэгтэйгээ мэддэг байсан ч өөрийгөө ч урамшуулж чаддаггүй хүн хэрхэн бусдыг өдөх вүлээ. Чи усанд яаж юм удаан сууж чаддаг вэ? Арьс ч бэржихгүй юу? Гэхэд гитаруу. Усанд удаан сухаж шин санаа төрдөг юм аа. Жишээлбэл өчигдөр шүү. Тэр бол сангадаг жишээ шүү. Усанд ямар нэг хажин санаа орж ирэхийг хүлээж живдэж угор хичээлээ эзэн чинь нэр юм биш үү? Гүч чи яг л ээж үглэх юм аа. Цэцэн мэргийн сургаал айлтгад арай л залуудахгүй юу гэшөө? Гитаруу чи 2 жил өнжилөө. Одоо залахгүй байна уу? Залхаж байна, залхаж байна. Гэхдээ би коллежид орчихно доо. Тэгэд яг л сурч болохгүй гэж. Гэхдээ байна. Би чадах байсан бол аль хэдийн л чадчих л байсан шүү дээ. Эхний жил би коллеж гэдэг чинь гунигийн дал айл юм байна гэж боддог байлаа. Гэхдээ одоо бодох нь үүнээс ч дор шүү. Гэхэд гитар уйнэ далдан. Би ч тэгэж бодохыг хүсэхгүй байна шүү. Тэгвэл хичээж үз. Хичээг сонирхол алгав. Сонирхол гинэ гитар уу? Чамд найз өхөнтэйгээ болцохдоо чижиг сонирхол байдаггүй юм уу? Гитар багсруулынхаа нэг өхөнтэй үерхдэг байсан юм. Анхны дурлал нэг их юм уу та? Тэд нэг бага дунд сургуульд өсөд нөгөө өхөн нь Софиагийн их сургуульд Франц хэлний ангид орж тенсийн клубт явах болж. Гитаруу надад зургийг нь үзүүлэхэд би үнэхээр гайхлаа. Царайлаг өөсөвгүй урам зоригтой бөгөөд сэтгэл татам төрөх. Гэхдээ гитаруу гахин шалгалтандаа тэнц хүртэл тэд уулзахгүйгээр тохирцоосон ажээ. Гэвч уд сар ярьж 7 өнөгтөө нэг уулзчихдаг байлаа. Уулзалт нь энгийн болцоо гэхээсээ ажлын ярилцлага шиг өнгөрнө. Цайвгад хоёр биений юу хийснийг сонирхно, гараас атгалцаад яруу ч юм шиг үнсэлцэн. Гитаровгийн тухайд түүнийг хинж царайлаг гэхэрэггүй ч мөн давгүй залуу байсан юм. Гойлог бийтэй энгийн хувцаслалт үс засалт нь загварлаг харагдуулна. Тэр үг дуугархай сомон босод мэдрэмжтэй давгүй хотын залуу шиг харагдах боловч ам наймэгцэл бусдад төрүүлсэн энэ бүх эрэг сэтгэлдлийн илсэн цамхаг хүчтэй сэлгэн дуран унах шигээр үгүй хийж өрхөнө. Царайны тухайд үйл хэм гэвэл хитрхийн нарийнхан шүвгөр хазарна. Энэ нь түүний хүн чанаргүй хүүтэн зэвдэг чим шиг харагдуулна. Мөн түүний канса айлгатай хоол нь өөрийнх нь төрөлхийн чангадуутай холилдсон хачин жигтэй ярина. Дараа өдөр нь гитаруу. Хөөй таны муура, найз зөхөнгөө байхад уйтартай биш үү гэж асуув. Үгүйсэхгүй гэвэл тэр. Тэгвэл чи манаа найз зөхөнтэй болцох уу? Түүнийг ямар ч чөтгөрөөр яриад байгааг ойлгосонгүй. Найз зөхөнтэй нь болцох уу? Тэр гайхалтай өх юм шүү. Хөөхөн ийдэг ухаалаг өөр юу хэрэгтэй гэж чи түүнтэй болзож болноо. Би юм бодохгүй. Тэгэнч гэж бодохгүй шүү. Яга завал чиний найз гэнтэй болцно гэж утгагүй юм. Учир нь таны маруу чи бол сайн залуу. Бас Эрика бит хоёр өнгөрсөн бүхэл хугацаанд хамт байсан. Гэр бүл найз нөхөд битээ ил багш нар хүртэл үлэн зөвшөөрч гсэн ийм л байсан мэт байсаар байгаа осууд. Яг л ингэж барьцалдаад наалтчихсан гэд хоёр гараа атгаж харуулав. Хэрвээ бид хоёулаа коллежид орвол бидний харилцаа илүү дотн сонирхолтой болно гэж боддог байлаа. Гэтэл би ээлсэлтийн шалгалт өгөх хэрэгтэй. Энэ байдал маань түнд дараа болно. Харин би тэгхийг хүсэхгүй нэ. Энэ чинь миний л асуудал шүү дээ. Надад түүнийг чимээгүй сонсохоос өөр сонголт байсангүй. Тиймээс би өөрийгөө хоёр хэсэг тувах хэрэгтэй байгаа юм гэд гитарв атгсан гараа салгав. Тэгэд гэхэд тэр гарынхаа алгыг хэсэг ширдсэн ээ. Одоо бол Эрикаг үдэршлигт явж тенсинг гүлөвтэй сургуулж байхад би энэ гайтай элсэлтийн шалгалтандаа бэлдээд гайтай сургуульд нь орох хэрэгтэй. Би байхгүй бол тэр өөр хэн нэгэн залуутай уулзаж ил таараа. Түүнийг өөр хэн нэгэнтэй хамтгаа гэж төсөөлөгдөл би ялц зургшгүлдэг. Аа харин хэрвээ тэр залуу нь миний нөгөө хэсэг байх юм бол өөр хэрэг. Тэгвэл би юу гэж өөрчлөх шаардлагагүй. Бид коллеж төгсөн гэрлэн хүн бүхний харийг булаасан залуухан хосуулна байх. Тэгээд бусдын ёсоор хоёр хүүхэдтэй болж эртний сайхан Дэнэн Чофугийн хабаг сургуульд явуулж амралтын өдрүүдээр таамаа мөрний эргээр зугаална. Облади, облада. Хэрвээ болох ёстойгоор амьдрал тийм л сайхан юм бол тийм л байх юм бол сайн л үз. Гэхдээ бүх зүйл хэдрэхи амархан байгаа үсттэй. Хэдрэхи амархан, хэдрэхи тодорхой.
Магадгүй би дингэж түр завсарлаж үнэхээр хэн хэнгүүгээр байж чадхаа байсан үедээч эргээд нийлж болно. Тэгэхэр чиний хэрэг бүх зүйл амархан таа тавагаан асуудал оглоод байгаа эргүү. Тийм ээ, тийм юм шиг байна. Тэглээгээд би яагаад найз хүнтэй ч болцох хэстэ гэж. Учир нь тэр өөр хэн нэгэнтэй болцохорвол тэр нь чи байвал илүү дээр байх болно. Би чамаг мэдэх учраас чи миний нөгөө талгуулж надад энэ бүх өөрчлөлтүүд тарилцааны учрыг болоход тусалж чадна. Гитаровгийн үг бүхэн үнэхээр утгагүй санагдаж байла. Надад Эрикатай уулзах ганц шалтгаан байсан гэвэл тэр нь яагаад ийм дажгүйхэн гитаров шиг хачин залуутай үерхдэг байна гэсэн асуултанда хариулт авах л байла. Шинэ хүмүүстэй уулзах та би үргэлж эвгүй үздэгч сониуч цанга барьж дийлдэггүй байв. Чи Эрикатай хэрудаж байна. Он таснуу гэж юу? За тийм ээ. Гэхэд гитаров толгой сэгсрэн. Юу гэж? Би түүнийг баг сургуульд байхаас нь мэднэ. Тэгээд яагаад ч юм түүнд хурч хувцсыг нь тайлж байна гэж төсөөлж чаддгүй. Би Эрикагийн дотор хувцсыг тайлж байна, түүнтэй тэгж байна гэж төсөөлөхөөр л ямар нэгэн буруу юм хийгээд байгаа юм шиг санагддаг. Хэлхийд хэцүүмаа. Чи хэн нэгэнтэй төсөөлөөр тэгж байсан уу? Ааха. Би бол Эрикагаас өөр ямар ч өгтийг тэгж төсөөлж байх. Харин Эрика зүгээр л буруу зүйл юм шиг. Тэгэхээр эхлээд юу тааж гурвал оолцъя. Тэгээд чи ахад бодож үзэж болно шүү дээ. Дараагийн амралтын өдрийн орой Китарго түүний найз өхөн бид гурав Динин Шофугийн төв цэнгэлтгэн ойролцоо кофе шопод уулзлаа. Эрика Китарогоос баг зэрэг өндөр өөгүй борористай цэвэрхэн эндүүдлэгтэй богин хэнцүүтэй цагаан цамцан дотроо усан цэнхэр богин юб хөмсөн нь зургаасаа ч илүү сэтгэл татам нэг үгээр хотын загвар өмсөгч өхөн юм шиг л харагдаж байлаа. Би ягаад ч юм түүнийг торхон эмзэг метр төсөөлж гсэн нь тийм биш байлаа. Гитаро Эрикагийн дэргэд илүү цонхгор харагдах нь тэд нэг зүйлийн хоёр тал шиг эсрэг тесрэг сэтгэдэл төрүүлнэ. Акиконыг найцтай байгаад барилж шүү гэж Эрика амнев. Акикон гэдэг нь Гитаровгийн овог бөгөөд түүнийг Эрикалин гэж дууддаг нь байла. За байлдаа би олон найцтай гэж Гитаро хэлэхэд. Үгүй тийм биш. Чам шиг Токио төрсөн мөртлөө Канса айлгаар ярддаг амнех бүртээ ханшины барс шоуги тоглоомын тухай эсвэл ямар нэг ачим ярьж байдаг хүнтэй хүмүүс тэгж их нөхөрлөд байдаггүй юм. Энгийн хүмүүс ийм хүнтэй нөхөрлөхгүй. За яхав тэгвэл таны мар очиусгач хүн тэр ашиа ягаралтай жигсэн Токио айлгаар ярддаг. Энд чи хавгүй энгийн зүйл явах шүү. Гэхдээ энгийн гэхэд арай л хачин. Бай зараа ялгуурлаад байгаа юм шүү. Хэлэрэй чи адилхан л зүйлс. Тэгсэн ч Токио айл Канса айлгаас дутхаар баялагтай яриа шүү. Магдгүй юм. Гэхдээ Токио айлга Японы дотор хамгийн түгээмэлнэ гэж Мэйжи үрэлэнгээс гаргасан шттэ. Жишээлбэл хэн ч Врайны базыг Кансагаар хөрвүүлээгүй бол Токиогоор өчнөн л биш шттэ. Хэрвээ тийм орчуулга гарвал би илүү авна гэж Китару хэлэв. Бибиний сөргсөн товчхон хэлэлцүүлгийн дараа Эрика Куритани генетикийн сэтгэв өөрчлөн. Манай тенси клубт ашиага сэрснэг өхөө явдаг. Чи түнтэй танилцуурэн уу? Эйко Сакурай гэдэг юм. Болох л юм гэхэд Эрика. Өндөр үл өндөр царайлаг үнэхэр давгүй охин шүү. Эцэгх нь голфийн клуб ажилуулдаг болооч тэрүү голф бас теннист үнэхэр чадварлаг. Дээгүрдүү харцтай ихэмсэг харагддаг ч хөөрхөн ааштай жижиг амар нинэхт нь хөдлөд өхөөрдөм шүү. Би тэр охинтэй танилцсандаа их баяртай байдаг юм. Гэхэд гитаров Эрика дандан. Таны мару сайн залуус одоогор найз хөнгөө хаа чи харж байгаа үсттэй. Тэр давгүй залуу цэвэрхэн аялагтай дээрээс нь чамдал гэж хэлэхэд тун ирээдүйдээ залуу юм шүү. Гэхэд Эрика. За тийм байж. Манай клубт олон давгүй охид шинээр гишүүнээр орсон. Тэдний нэгтэй ч гэсэн чамайг танилцуулахдаа баяртай холн шүү. Тийм утгаараа бишээ. Чамайг таны муураатай болцохул гэсэн юм. Би коллежид орох болоогүй ч дуртай үдэ чамтай хамт байх боломжгүй. Харин намайг байхгүй төчи түнтэй болцож байж болно. Тэгвэл надад санаа зовоод байх зүйл байхгүй. Гитаруг ингэж хэлэхэд Эрика гайхширан. Юу гэсэн үг юм бэ? Чамд эвгүй санагдахгүй юу? Гэхэд өнөөх нь. Юу гэж? Би та хоёрыг хоёуланг нь мэднэ. Намаг байхгүй дэчийн миний нүдэндээ чарж байгаагүй залуустай болцож ухар таны мороотой болцсон дээр. Эрика юу сонссондоо итгэж ядсан царайтай хэсэг дуугаа хурааснаа. За яах вэ? Чи үнэхэр зүгээр юм бол таны мару күнтэй ягд болцож болохгүй гэж. Гэхдээ чи үнэхэр бид хоёрыг болцоонд явахыг зөвшөөрч өгнө гэж юу? Давгүй санаа биш өнө. Эсвэл чи өөр залуутай болцоод эхэлчихсэн юм уу? Гүй өөр хүн байхгүй гэж Эрика чимээгүй хариулав. Тэгвэл болохгүй гэх асуудалгүй. Яг л эртний солилцоо шиг байх болно. Тэдний энэ ярианд миний оролцоо хэрэггүй гэж үзсэн тул би үг дуугарсангүй.
Кофений халбагаараа ямар нэгэн дүр сүүсэхээр хэн нэг архил явж Египтийн үзэсгэлэнт байгууламжинд үйлчлэг хийж байгаа мэтэр хичээнгүйлэн оролдож байлаа. Эртний солилцоо юу вэ? Эрика Кита руугаа слаблахад өнөөх нь муугаас арай дээр шийдэлдэг өрх гэсэн үг. Энд тэр чиний солилцооны талар бодлоо. Тийм ээ. Гол учир нь гэхэд Эрика гинэтхэн чангаар. За яхав. Хэрвээ харанда байсан бол би хоёр уух хэрэгтэй юм байна. Акикун чи хүсэж байгаа бол солилцоо хийцгээе л дээ. Эрика цайгаа уужсноо албага цар дээр тавьж над руу эргэн харж нэмсгэлээд. Акикун биднийг болцоосоо гэж бодож байгаа бол болцоонд явцгаая. Хөгжилтэй санагдчихвэн. Чи хизээ завтав. Би юм хэлж чадсангүй. Ийм үед юу гэх ёстойгоо ч мэдсэнгүй. Тэгэхэд Эрика цүнхээ удламжиж хэн улаан дэвтэр гарган цагийн хуваараа эргүүлж тайруулан харж байснаа. Хагасанд ямар уу? Гэж асуулаа. Хийх зүйл гарахгүй хаа. За тэгвэл хагасанд хаана уулзах уу? Гэхдээ гитаруу. Таны маруу кино үзэх дуртай. Тэр кино зохиол бичиг хүсдэг юм. Гэхдээ Эрика. Тэгвэл кино үзцгээе. Ямар кино үзэх вэ? Чиний дуртайг үзээ. Аимшигын киноноос өөр юу ч үзэх яах вэ? Гэхдээ гитаруу. Тэр ч аимхай муучаа шүү. Хүүхэд байхад бид караокенд сүнстэй гэгддэг байшин дурсан юм. Тэгэхэд тэр миний гарнаас зурж хаад. Гэхдээ Эрика гинэтгэн түүний яраг таслаад. Киноны дараа хоол идэцгээе. Гэт удасны дугаараа дэвтрийнхээ болонд бичиж ураад над руу сунгаад хаана хэдээс гэдгээ шийдчихэд над руу яраарэ гэлээ. Би утасгүйгээс Эрика руу ярьж чадахгүй байж магадгүй болохоор түнд ажлынхаа утсыг өгөөд бугын цаг руугаа хэлм хийнгээ. Уучлаарай би явах ёстой болчлоо. Маргааш өмнө тайлангаа дуусгах ёстой маа. Гэж айлуулах ээлдгэр хэлхийг хийчээв. Эрика хариу үйлдэл үзүүлсэнгүй. Харин гитару. Жаахан байж болохгүй юу? Дөнгөж ирчгээд байшгүй дахиад яхав ярилцээ. Энэ хажууханд дажгүй гой мөнгөний газар байгаа. Би кофений мөнгөө ширээн дээр тавиад нэг их чухал зүйл үнэхэр биш байсан ч чухал тайл юм аа гэд босонгоо Эрикад. Маргааш эсвэл тэрний маргааш ярицгаая гэлээ. За хүлээж бай гэд дөрүүнээс хойш анх удаага жинхнээсээ надад хандан инээмсэглэн хэллээ. Би кофе шопоос гарах замдаа ямар хачин зүйл хийх гэж байгаагаа бодож үзлээ. Болж байгаа зүйлүүд нэг л үүтэй санагдаж өнгөрөн удсан архаг үжиг мэн сэргээх шиг болов. Одолгүй хагасан өдөр Эрика бид хоёр Шибуяд саяхан Нью-Йоркт нээлттэй хийсэн Вуди Аллены киног үзлээ. Эрикад энэ кино таалагдах байх гэж бодсон маань санснаар болсонд баяртай байлаа. Бид кино театраас гарахад хэн хэн маань сэтгэл ханамжтай болчихсон байв. Тэгээд бид бүрэнхий гудамжид ого сэлгэлэн гаалхаж Сакура Гаока гэх Итали зоогийн газарт Чианти пицца захиалав. Үн багтай энгийн давгүй зоогийн газар байлаа. Бүдэг гэрэлтэй ширээнд хідэн лаасалттай байв. Тэр үед ихэнх Итали зоогийн газар дөрвөлжин хээтэй бүтээлэгтэй ширээнд лаасаасан байсан бол энд хийх арай өөр. Бид оюутан залуус тэр үед анхны болцоон дээр юу ярьдаг байсан тэр бүх зүйлсийн талаар ярилцав. Саяны кино, коллежийн амьдрал, хобби, сонирхол гэдэл. Миний төсөөлж байснаас илүү яриа өрнөж, бие барилгүй чөлөөтэй инээлдэж байв. Өөрөөрөө сайрхах гээгүйч тэр үед би өгтөг инээлхэхдээ чадамгаа байсан юм диг. Акикун чамайг ахлах сургуультай найз хүнтэй байгаад сайхан салсан гэсэн. Би дор 3 жил өөрхөө салсан юм аа. Акикун чамайг түнтэй ор дэрний ажиллаас олж асуудалтай байсан гэсэн. Нэг тиймэрхүү гэхдээ ягч тийм биш. Би түнд хэр хайртайгаа харуулхыг хүссэн ч чадаагүй юм шиг байна уу. Эрика толгой төхөв. Бүх зүйл дэндүү энгийн байсан болохоор би тэр хэвэрэн дүгсгийг хилүүд үзсэн. Ийм зүйл хизээ нэг өдөр болох л байсан юм. Чамд хэцүү байсан уу? Юу нэцүүлээ? Гинтгэн ганц бий болно гэдэг? Магадгүй юм. Гэхдээ магадгүй залуу байхдаа ганцаардаа сурчулнаа савих бүр илүү хаттай болно ах. Чи тэгж бодож байна уу? Зудтай үлийн дараа өвсний соёо илүү хүчтэй ургадаг шиг л. Төвнийг ингэж хэлэхэд би өөрийнхөө дотроос өвс ургаж байгааг төсөөлхийг хичээсэн ч нүдэнд баун хүчний зүсэн билүү өвс шиг соёо олж гарах нь харагдаад болсонгүй. Хүн бүрийн амьдралд нэг иймэрхүү байдаг юм шигэ. Гэхэд тэр инээмсэглээд. Зүгээр те чи удахгүй сэтгэлдээ нийцэн сайхан бүсгүүдэг уулзах байхаа гэдэг би итгэж байна. Тэний маруу? Би ч бас. Гэт би цааны зүсмийг хуваах цуур Эрика ямар нэгэн бодол давтах шиг болоод. Тэний маруу кун би чамаас юм асууж болох уу? Боллгүй яхав. Энэ нь миний өөр нэгэн асуудал байлаа. Хэн нэгэн дөнгөж уулзмаг цаал надаас ямар нэгэн зөвлөгөө асуудаг байлаа. Гэхдээ Эрикад би тийм ч өмтэй зөвлөгөө өгч чадах хэсэгтээ эргэлзэж байлаа. Надад хэцүү. Ингээд ямар нэгэн зүйлийг юм яран хайж байгаа муур шиг доош тонгоон
Чи мэдэж байгаа та. Акикун энэ жил элсэлтийн шалгалтаа дахин өгөх хэрэгтэй байгаа. Гэтэл тэр хүрчихгүй. Тэр лав дахиад энэ жил унахлах. Тэр сургалтад өчнөн тасалсан шалгалтандаа тэнцэхгүй бол тэр өөр баг төвшний сургалт орох байх. Гэтэл тэр Васетад л байхыг хүсдэг. Тэр намаагч гэр бүлээч сонсохгүй. Тэр хитрхи зүрүүд. Тэр үнэхээр шалгалтандаа бэлт хэрэгтэйг ухаарч гэл юм бол бэлтээ тэнцэж чадна. Гэтэл тэр юур тэхгүй ма. Чинийхээр тэр яагаад сурдаггүй юм бол? Тэр сурхыг цагаан үр сайжил гэж боддгийм чинь гээд үргэлжлүүлэн баг сургалт байхад тэр ангийнхаа тэргүүний сурагч байсан. Дунд сургуулийн нэгдүгээр ангид ороход энэ байдал нь эхэлсэн байх. Тэр зүгээр л ар шаархан зүйл сурахыг төвчж чаддгүй. Өөртөө таалагдсан зүйлсээ л сурна. Харин би тийм ч он сурлахтан байгаагүй ч багасаа л ажилд нухлуулж хийх ёстойгоо хийдэг яг л гитаруугийн эсрэг тал шиг. Би цаг ямагт суралцаж анхны шалгалтаараа коллежид орсон. Магадгүй азтай тохиолдол байх л та. Гэхдээ би Акикунд үнэхээр хайртай. Түүнд гайхалтай чанарууд байгаа ч энэ надад хэцүү байх юм. Кансай айлгар жишээ авч үзье л дээ. Токиод төрж өссөн байж Кансай айлгар цаг ямагт ирнэ гэдэг чи утгагүй хэрэг. Надад ихэндээ тоглоод байх шиг санагдаж байсан ч үнэн байсан. Тэр үнэхээр солиотой юм шиг авирлдаг. Тэр үедиг хүртэл байж ирсэн тэр хүнээсээ өктөр зан төлөвтэй болох гэж л хичээгээд л. Тийм болохоор л Кансай айлгар ярддаг гэж юу? Төвний тэрслэн үзэлтэн гэхийг батлах өөр олон зүйл биш үү? Гэд Эрика пиццанаас хазлан зажлах зуураа. Таны маргүй надад өөр асуух хүн үнэндээ л алга. Тиймээс л би чамаас асууж байна. Ойлгож байна уу? Би юу хэлэх хэрэгтэй вэ? Ингийн л зүйл. Эрэгтэй хүн эмэгтэй хүн хоёр удаан хугацаанд үерхэж хамт байхад эрэгтэйд физиологийн сонирхол төрн тийм үү? Ер нь бол тийм шүү. Тэд үнсэлцэж тэгээд цааш үргэлжлэн. Ер нь бол тийм. Чамд ч бас тийм мэдрэмж төрдөг үү? Тийм. Тэгвэл Акикун төрдөггүй. Бид хоёулхны байхад ч тэр илүү үйлдэл хийдэггүй. Надад ямар нэгэн эмэлэх үнэ хэр хэцүү байлаа. Хүн бүхэн өөр шүү дээ. Хүн бүхэн юу хүсэж юу мэдэрч байгаагаа илэрхийлэхдээ өөр өөр ханддаг. Гитаруу чанд маш хайртай. Хилээгээд яга заавал бусад энгийнээр үерхэж байгаа хүмүүс шиг байх ёстой гэж. Чи үнэхээр тэгж бодож байна уу? Би толгой төглөө. Гэхдээ үнэндээ би өөрөө тийм байдалд орж байгаагүй болохоор ч тэрв тиймж сайн ойлгохгүй л байна. Ийм байж болох юм гэж бодлоо. Тэр намайг хүсдэггүй байх. Тэр хүсдэг гэдэгт би итгэлтэй байна. Гэхдээ тэр үүнийг хийхдээ санаа зовх ч юм уу тавгуутдаг байх л та. Гэхдээ бид чинь насан туршсан хүмүүс шүү дээ. Бүх цолоосл ингэдэг. Зарим хүмүүс оройтож насан турдаг шүү дээ. Гэхдээ Эрика доош тонгоодаг зуршилтай юм шиг тонгоон удаан бодож байснаа. Миний бодлоор гитар үргэлж жил ямар нэгэн зүйлийг хайж байдаг. Яг юу гэдгээ өөрөө ч мэддэггүй. Тийм болохоор тэр ямар нэгэн шийдвэр гаргадаггүй. Чи юу хайж байгаагаа мэдэхгүй байх гэдэг түүнийг олоход их хэцүү л гэсэн үг. Эрика толгоогоо өргөд над руу ширтлээ. Төвний нүдэнд лааны гэрэл тосож, тас хар нүдэн дотор нь жижигхэн гэрэл гэлбэх нь түүнийг бүрч сэтгэл татам харагдуулж байлаа. Мэдээж чи түүнийг надаас илүү мэднэ. Гэхдээ Эрика, мэдхгүй. Би чамд нэг зүйл хэлье. Би өөр залуутай харьцаж байгаа. Тенсин клубын нэг залуу надад сэтгэлтэй юм. Би Акикунд үнэхээр хайртай. Түүнийг хардаг шигэр өөр хэн нэгнийг харж чадна гэж бодохгүй байна. Түүнтэй уулзахгүй удахаар цэжин дээр яг нэг газар юм гарчдаг. Энэ магадгүй түүнд хитрхэн хайртай болохоор л тэр байх. Яагаад ч юм өөрчлөх боломжгүй юм шиг ингэчл санагтаад байдаг юм. Тэгэд энэ бүх мэдрэмж өөртөө мартуулахын тулд өөр залуустай уулздаг. Надад миний тарьсан соёоноос ном ногоон ургамал ургаж байгаа нь харагдав. Эрика үргэлжлүүлэн. Надад хэцүү байгаа нь хэцүү байгаагаас л болж байгаа болохоор гэлээ. Чи гитарууд юу мэдэрч байгааг хэлэх хэрэгтэй байх. Чи түүнээс өөр залуутай уулзаж байгаагаа нуух тусам тэр олоод мэдчихнэ. Тэр өөрөө олж мэдснээс чи ихэлж хэлвэл дээр. Тэр зөвшөөрөх үлөө? Тэр чамаг ойлгох баха. Тийм гэж юу? Тийм ээ. Надад бол Эрика гитаруу хоёр хоронд харилцаанда яг нэг ижлэр ханддаг байлаа. Эрикагийн юу хийж байгаа болоод юу хийж магадгүй тухай гитаруу юу боддгийг мэдхгүйч тэр Эрикаг өөр нэгэн залуутай уулзаж үг харах юм бол яаж ч хүлэн зөвшөөрч чадхааргүй нэгэн. Эрика өнөөг лагаа ширтснэ. Би үргэлжил нэг зүүд зүүдлэх юм. Акикун бит хоёр завин цуучсан далайд хөвчөдөг. Орой болчихсон байх бөгөөд би сар үчирдэж зогсдог. Томоо тэргэл сар. Сайн харвал мөсөөр бүтсэн сар. Далайн бараг тал нь хүртэл гэрэлтэж байдаг. Нийл мөсөөр бүтсэн 8 инчийн том тэргэл сар. Тэгээд удалгүй нар мандахад сар баг багаар хайлж гэлдэг. Хэрвээ болдог бол би чамд харуулах юмсан. Энэ зүүдийг би их олон зүүдэлж байна. Сайхан зүд. Сар үнэхээр үзэсгэлэнтэй харагддаг. 8 инчийн сар.
Эрикаг намуухан дуугаар ийн ярихад Эрика бид хоёр л хоёулхнаа орчноосоо тасарч хаад өөр ертөнцид орчихсан юм шиг мэдрэмж төрөв. Гэхдээ сэрмэгцэл надад их гунигтай бүр төвчшгүй хөндөрлөм санагддаг. Надад түүний өө гунигийн мэдрэг шиг хөндөртэй хатгуулав. Энэ зүд надад Акикунт хамт жаргалтай байгаа ч энэ бүхэн үр дүргэлжлэхгүйг сануулгах шиг үлдв. Зүүтэнд би тэмрэлтэд мөсөн сарыг ширтээд үр цайхад сарыг хайлхыг нь харж үдэг. Тэгснээс сэрчгэн шөнө нь хаад л өнөөг сар гарч ирдэг. Магадгүй нэг л шөнө сар харагдах болох байх. Тэр тухай бодоход бүх би сэтгэлээрээ бачимдад байгаа юм шиг надад үнэхээр аимшигтай санагддаг. Дараа өдөр нь би гитаруутай кофе шопод уулзлаа. Тэр Эрика би төрийн болцооны талаар асууж гарлаа. Чи түүнийг үнссэн үү? Гүй. Зүгээр дээ үнссэн байлаач би юм бодохгүй. Би тиймэрхүү юм хийгээгүй. Гараас нь жатаагүй гэж үү? Гараас нь атаагүй. Тэгээд та хоёр юу хийсэн? Бид кино үзсэн, гадуурлахсан, оройн хоол идээд ярилцсан. Ингээд л болоо юу? Анхны болцоон дээр үүнээс илүү үйлдэл хийх хэрэггүй гэдэг үсттэй. Тийм үү? Би ч бас Жагийнхан дагуу анхны болцоонд явж байгаагүй л дээ. Гэхдээ надад Эрика таамт байгаа сайхан байсан. Хэрвээ тэр миний найз зөвхөн байсан бол би илүү түүнийг хараарнаасаа салахгүй хүсэхгүй байх. Гитар баг зэрэг бодол хийлснээ ямар нэгэн зүйл хийлхийг хүссэн ч яаж хэлэхээ олохгүй байгаа бололтой харагдав. Тэгэхээр нь би түүнд чанти болон пиццаны тухай ярихад их гайхширэн. Пицца чанти. Түүнийг пиццанд дуртай гэж мэддэг юм байна. Бид дандаа гомын ч юм уу дөрвөн хоол иддэг байсан. Дарс гэсэн үү? Түүнийг ууж чадна ч гэж утсангүй. Гитар өөрөө ч арихамсдаггүй байлаа. Төвний талаар зарим нэг мэдхгүй зүйл чамд байгаах. Би гитаровгийн болзооны талаарх бүх асуултанд нэг бүрчлэн хариуллаа. Бүх нийтийн босолгын тухай Вуди Аллены кино, хоолны төлбөр хэд гарсан, бид хувааж төлсөн эсэх түүний юм өссөн, цагаан давун даашинцтай үсээ боосон байсан. Ямар дотор хувцас өмссөнийг нь асуулаа. Тэрийг нь би яаж мэдэх вэ дээ? Бидний юу ярьсан гэд бүгдийг хэлв. Харин Эрика өөр залуутай уулзаж байгааг болон түүний мөсөн сартай хачин зүудний тухай хэлсэнгүй. Та хоёр дараа хизээ уулзах төхөрсөн үү? Гүй ээ төхрөөгүй. Гэхдээ тэр яагаад тэр чам таалагдсан биз дээ? Эсвэл үгүй юм уу? Тэр гайхалтай охин. Гэхдээ бид ийм байдалтай байгаад үгүй болохгүй. Тэр чиний найз хүн тийм биз? Чи түүнийг үнсэх зүгээр гэсэн. Гэхдээ чамайг тэгж хэллээгээд надад зүгээр байгаад байхгүй. Гэхэд гитар уу? Ойлголоо таны маруу. Би өөрийгөө ч ойлгохгүй. Уг нь би баг сургуулаас хойш гэрийнхэн багш нарын зөвлөснөр сэтгэл зүйчд үзүүлж байгаа. Миний сэтгэл санааны тогтворгүй байдал баг байхаас л эхэлсэн байх. Сэтгэл зүйчд очлоо гэд эмчлэгдэв үү л дээ. Тэд чиний юу болохгүй байгааг анхааралтай сонсоод л өглөө. Би ч тэгж чадна. Одооч би өөрийгөө ойлгохгүй гал зурх гэд байна. Одоо үзүүлдэггүй. Сард 2 удаа. Хи мөнгөний зарлага л да. Эрика ч хамт хэлэхгүй мө. Би толгоос ихсэрлээ. Үн нээл хэлий. Хүмүүс яагаад намай хачин гэж удаадгийг ойлгохгүй юм. Би зүгээр л өөрийнхөө л энгийн зүйлийг энгийнээр хийдэг. Тэгтэл хүмүүс миний хийж байгаа бүхний хачин зүйл гэж харах юм. Чамд ч энгийн биш зүйл байх нь ч байгаа л да. Юу гэж? Кансайлах. Тийм байж. Гэхдээ энэ чинь энгийн биш хачин гэхэд арай өөр зүйл. Энгийн хүмүүс ийм зүйлийг хийжээд сурахгүй байх. За тийм дээ. Гэхдээ миний хэлж чадах ганц зүйл гэвэл чиний хийж байгаа зүйлс энгийн биш байлаач энэ хэн нэгэнд гай болоод байна гэсэн үг биш шүү дээ. Одоо гоорлов. Юу нь гай болно гэж хэмээн хэлээд би хинд юунд гэдгийг мэдхгүй уцаар төрөөд явчихлаа. Тэгэд түн тандан. Чи хэн нэгэн төвөг өгөхгүй байсан ч ямар хамаатай. Кансагаар ярихыг хүсч байвал тэгэд ярил л да. Эйлсэлтийн шалгалтанд бэлтгэх хүсэхгүй байгаа бол бол Эрикагийн дотоочийг тайлах ёстой гэж хэн чамаг албатаад байгаа юм. Энэ чинь чиний амьдрал. Босод хүмүүс чиний талаар юу гэхийг бодохгүйгээр өөрийнхөө хүснэг л хий. Гэхэд гитар над руу хажиргасан байдлаар ширцснээ. Юу гэж таны муура? Чи сайн залуу. Гэхдээ заримдаа дэндүү энгийн нэгэн болчих юм. Тэгээ чи ямар байна? Хинж хичээлээч гэсэн өөрийгөө тийм амархан өөрчлөөд байхгүй шүү. Тийм ээ, хинж өөрийгөө тийм амархан өөрчлөхгүй. Юу гэж? Эрика гайхалтай охин. Чи түүнийг ингэж явуулчих гэж болохгүй. Чи түүн шиг нэгэн ахад болоод байхгүй л болов. Тийм ээ, хэлэх хэрэггүй байсан юм. Гэхдээ би тус болох зүйл олох шиг боллоо. Хоёр долоо хоногийн дараа Китаров кофе шопын ажилласаа гарсан юм.
Би гарсан гэж байгаа ч үнэндээ гитаруу ерөөсөө ирэхэ болчгоор нь захирал халчихсан хэрэг. Гитаруудаа 7 хоногийн залинг нь бодсон байсан ч тэр ирж авсангүй. Бид сайн найзууд байсан, ядчил би тэгж боддог байснаас түүнийг ажил дээр байхгүй болсноос хойш миний сэтгэлд үгээр хэлэмгүй тийм хоосрал бий болчих шиг болов. Токиод надад өөр найз гэхэр хэн нэгэн байсангүй. Алга болохоос 2 хоногийн өмнө гитаруу цаанаа нэг дууга хураачхад намайг юм ярихд ч нэг их юм дуурахгүй байсан юм. Тэгээд л тэр чигээрээ таг чиг алга болчихов. Би Эрика Куританигаас түүнийг хаана байгааг асууж болохор байсан ч тэгсэнгүй. Тэдний дунд юу болсон байлаач энэ миний орооцолдоод байх зүйл гэж бодсонгүй. Энэ бүгдийн дараа ягаад ч юм өмнөх найз өхнийх тухай бодолд автав. Магадгүй гитаруу Эрика хоёрыг хамт байгааг нь харснаас хойш тэр зүйлийг мэдрээд байж сууж ядахдаа түүнд хандан өөрийн мэдэрсэн бүхнээ уртаас урт уучлалгүйсэн захиа болгон бичиж өргсөн ч хариу зэгтэл хизээч ирээгүй юм. Би Эрика Куританиг бүтэн 16 жилийн тэртээ хоёр хон удаа харсан ч хаяа түүнийг дурсахад түүний сэтгэл татам амьд эрч хүчтэй дүр төрх нүдэнд харагдах шиг болдог байлаа. Тэгээд олон жилийн дараа би Эрикатай Акасакада дар самталгааны тансаг үдшилгээр таарлцсан юм. Эрика түүний хар даашинз, хар үсгийд түүний ингэрдэг сувдан зүгэлт. Тэр ч бас намайг мартчихаагүй байлаа. Би хар хослол өмсөж, хар зангаа зүвсэн байлаа. Эрика үйл ажиллагааны зохион байгуулагч хийж байсан нь түүнд зөксөн сайхан ажил байлаа. Таны Марокко. Бидний уулзсан өрөө чи ягаад надад ойртог юм бэ? Бид илүү дотн ярилцах байх ч гэж бодож байсан. Чи надад эндөө үзэсгэлэнтэй санагдсан юм аа. Намайг явуулж байгаа чи мэдж байгаа ч гэсэн сонсоод сайхан л юм. Ингээд үнэхээр сэтгэл татам энэ юмсгэлв. Гэхдээ би үнэхээр хэмэгдхийг хүссэн дээ ч юм уу? Худал хэлхийг ботоохоо үлээ. Тэр үнэхээр надад ахтахаар үзэсгэлэнтэй нэгэн. Өмнө нь бас одооч гэсэн. Би чиний ажилдаа кофе шоп руу залгсан. Тэд чамайг ажиллахаа болсон гэж хэлсэн. Гитаруу гарсны дараа хитрхийн уйдгартай байсан болохоор би 2-7 хоног болов уугүй юу ажилласаа гарчихсан юм. Бид өнгөрсөн 16 жилийн турш юу хийж байснаа ярилцав. Коллежид төгссний дараа би жижиг хэвлэлийн газар ажилд орсон ч 3 жилийн дараа гарч түүнээс хойш зохиолчийн дуусшгүй ажиллаар өдөр хоногийг илээж байсан билээ. 27 настай дагэрэлсэн ч хүүхэдгүй байлаа. Харин Эрика одоо хүртэл ганц бий байгаа. Ажилд дарагдаад гэрлэгч завгүй байгаагаа хэлээд гитар үгийн тухай арай гэж нэг юм ам нээгээд Акикун Дэнүр сүшиний газарт ахлах хийж байгаа гэлээ. Дэнүр гинэ? Түүний 2 сарын өмнө явуулсан ил зэгтлийн харуул Колорадогийн Дэнүрт. Яагаад завл Дэнүрт юм болоо? Мэдхгүй юм да. Өмнөх зэгтлэн Сиэтлаас ирсэн. Тэнд ч мөн сүшиний ахлах гэж байсан. Бараг жилийн өмнө хаа тэр над руу үй үй хоёр хүрхтэй үгүүтэй мөргүүл гэж бичсэн хачаа хачин зургтай хэлцэгдлийн болдогч уцах хайгаа юр үчдэггүй юм. Сүшиний ахлах. Тэгэхэр тэр ерөөсө коллеж дорогоо бах нэ. Эрика толгоос ихсрээд. Бидний уулцсан зуны сүүлэр гитару генетикийн хэлсэлтийн шалгалтанд тэнцээд Осакаро тоогоочийн сургуульд явах гэж байгааг хэлсэн юм. Тэр тэнд Канса хоол сурч Кошиний цэнгэлдэхэд ханшины барс багийн тоглолтыг үзгийг хүсэж байна гэсэн. Би түүнээс юм чухал шийдвэрээ надаас сууж зөвлөлдөж болсонгүй юу гэж асууж хэлээ. Тэгээд тэр юу гэсэн бэ? Эрика бүгд дуурсангүй. Түүний уруулам үлдсэн гунигт дурсамжаа иргэн санахад хэцүүхэн байгаа бололтой болохоор нь би бушуухан сэдвээ өөрчлөөд. Би Шибуя Итали цогийн газарт орж байсан да. Хямдхан чантай захиалаад л. Гэтэл одоо хартаа тансаг Нападар самтлаа зогсож байна. Охтоор хоёр нөхцөлд уулзлаа шүү. Гэхэд Эрика санаж байна. Тэгэхэд Вуди Аллны кино гэсэн ямар нэртэй байлаа? Гэхэд нэрийг нь сануулвал тэр сайхан кино гэж хэллээ. Гэхэд тэр кино ямар тааж Вуди Аллны сод бүтээлүүдийн нэг байсан болохоор би дуртай хүлийн зөвшөөрөн толгойд өгөв. Нөгөө Тенсин клубын залуу хоёр бүтсэн үү? Гэхэд Эрика толгойс өгсрэн. Миний бодчихсон шиг тийм холбоо үүсгэж чадаагүй. Би 6 сар үерхэд л салсан. Жаахан ховын чанартай юм асууж болох уу? Тэг л дээ. Чамаг өгөөцүүлэх гээгүй юм шүү. Зүгээрээ би тэгэхгүй. Чи тэр залуутай унтсан тийм үү? Гэхэд Эрика над руу гайхан харсна мөрөө авчин. Яагаад тэгэж удаавэ? Асуух л асуулт. Би дөрөвнөөсө шингэж асуумаар байсан ч бүдүүлэх санагтаад байлаа. Гэхэд Эрика мөрөө авчин. Зүгээр дэ би эвгүүцэхгүй. Хурд хугацаач өнгөрч. Гэд үгээ таслах зур нь би дарсны бөглөө ар араасаа бүгхийн онгоох дуунаар өрөөг тойруулан харав. Тэр цан төгөлдөр хуурн дээр нэгэн бүсгүй дурлсан нэгэн шигийг тоглоно. Хариулт нь тэмхэт хэд удаа тэгс сониуч зан ч хөдөлснө.
гэхэд тэр жигтэй нэмсгэлснэ. Тэгэх сонирч цаа хөдөлсөн. Ийм эсэл хүн амусдаг бах гэвэл. Чи тэгэж бодож байгаа бол? Бидний болзоноос хэр хугацааны дараа түнтэй унтсан бэ? 7 хоног гэж санаж байна. Цаг хугацаа урт өнгөрчээ, миний анхных байсан. Тэгэд гитару мэдээд өөртөө шууд туцгаж авсан байх та. Гэхдээ Эрика ингэрдэг суудлын зүйлтэй нэг нэгээр нь бүгдийг нь байгаа эсгийг шалгах шиг эрмэснээ нэг зүйл санах шиг болоод. Тийм ээ, Акикун үнэхээр тэгэхэр байсан. Гэхдээ би түн шиг өөр нэгэнтэй уулзраагүй. Энэ тэмч зүг зүйл биш байсан ч би нэгэн хэвэр эргэлдээ зогсохгүй байсан амьдралдаа эргэлтийг хэрэгтэй байсан. Бид бүгд л дуусах шиг урт замаа дуусахаар амьдэрдэг. Нэг эргэлтээр эргэх зам. Эрикад би ингэж хэлэхийг хүссэн ч чадсангүй. Хэлэх гээд үгүй залгичдаг өөр нэг асуудалч надад бий болчиход байлаа. Гитарыг гэрэлсэн болов уу? Гэвэл тэр. Үгүй бах. Тэд надад гэрэллээ гэж хэлсэн ч гэрлэг үг нь би мэдчихвэн. Бидэн шиг хүмүүс гэрлээд байдаг төрлийн хүмүүс биш байх шүү. Эсвэл нэг эргэлтийн замд орчихсон. Магадгүй. Чи нөгөө мөсөн сартай зүдэ зүдэлж байгаа юу? Гэвэл тэр над руу ширтээд тун тайван дүлгөөнөр чин сэтгэлээсээ нэмсэглэн. Миний зүдийг мартаг байгаа мó? Гэлээ. Учир шалтгаантай зүйлийг мартдгүй маа. Өөр хүний зүд байлаа ч юу? Зүднээс чинь түрхээн зэлж өр тэвж болох уу? Сайхан санаа юм. Гэнэтхэн хэнийгэн Эрикаг хажуухнаас нь дуудахад тэр ажилдаа буцах ёстой болсноо хэллээ. Би тэр зүдийг ахид зүдлэх вэ? Гэхдээ тэр зүднээс юу олж харснаа, юу мэдэрснээ сайн санаж байна. Мартаж чаддгүй. Мартахчгүй бах та. Битлсэн Yesterday хаан ихтэй сонсогдох бүрт гитар үгийн ван дотроо дуулж байсан хачин үгнүүд нь толгойд ороод салдаггүй юм. Үгийг нь мартахгүй тулд би ч ийж гэж төвдсэнгүй. Өнгөрснөөс ирсэн тэр үгийг нь санах гэж хичээх тусам баг багаар марцсаар байлаа. Нэг хэсгийг сонсон ч гитар үгийн дуулж байсан яг тэр үг мөн үү гэдэгт эргэлзээд болдоггүй. Цаг хугацаа өнгөрөх тусам дурсамж яалтчгүй бүдгэрсээр бүдгэрсээр өөрийгөө өөрчилсөөр байдаг аж. 20 эдтэй дэ би хэд хэдэн удаа өдрийн тэмдэглэл бичгээр шийдэж байсан ч ерөөсөө болж өгсөнгүй. Эргэн тойрондох үйл явдлуудаа би буулгаж үлдээхийг хүсдэг байсан ч өвөнийг л бичих ёстой гэхээр зүйл тохиолдож байсан гэвэл үгүй. Тэгээд удалгүй мартчихдаг байлаа. Миний хийж чадах зүйл гэвэл нүдэнээгээд толгойгоо хүчтэй сэгсрээд урт амьсгалхал байлаа. Хамгийн хачирхалтай нь би гитарыг тун тод санана. Би түүнийг дэнэн шофуудах гэртэ ванны усанд өчигдрийг дуулахыг сонсохоос эхлээд хэдэн сар найзууд явсан минь миний үн цэнтэй цөөн зүйлийн нэг байсан юм. Ханшины барсын тоглолтын хуваар иримийн харьцааны асуудлууд болоод элсэлтийн шалгалтын өөдгөртэй байдлын тухай кансай ялгаар ярих ямар их мэдрэмж шаарддаг тухай Эрика Куританитай болцсон анхны болцоо түүний Итали зөгийн газарт лааны гэрэлд хичнээн үзэгслэнтэй харагдаж байсан гэд бүгд л өчигдөрхөн болсон мэт. Хөгчм дурсам зэрэгэдэг гэж үнэн бололтой. 20 настай өөрийгөө эргэн дурсах бүрт надад уйтгарх үнэхтэй ганцаардмал байдал маань эргэн ирэх шиг болдог байлаа. Би сэтгэл ханиэх найз охин болоод сэтгэлээ удалж ирэх найз нөхөд байсангүй. Өдөр хоног торогдох шалтгаан маргааш шиг хүлээх итгэл найдварч байсангүй. Их хөвчлэн би өөрийгөө нийгмээсээ тусгаарлахыг хилүүд үзэн. Заримдаа 7 хоногоос илүү хугацаагаар хүнтэй ярилгүй өнгөрөн. Ийм байдал жилийн турш үргэлж жилсэн юм. Уртаа сурт нэг жил. Хүйтэн өвөл он цагийг царцаачсан нэг жил. Үнэхээр хэлж чадахгүй юм. Гэхдээ би ч бас орой бүрийн 8 инчим усан сар хайлхыг хардаг байсан бол Милавтая ганцаараа зогсох байлаа. Тэр бүх гоо үзэгслэн болоод уйтар гунигийг хуваалцах хэн нэгэн байх ёсгүй байлаа. Өчигдөр маргаашаас 2 хоногийн өмнөх өдөр. Өмнөх хоногоос 2 хоногийн дараах өдөр. Энэ хүртэл өгүүлгийг дуустал нь сонсон та бүхэнд маш их баярлалаа. Харуки Муракамигийн өчигдөр буюу Yesterday өгүүлгийг сонсоод өөрт тань ямар сэтгэл төрсөн бэ гэдгээ дэлгэрэнгүйгээр бичих юм бол зүрх дарая. Баярлалаа. Та Ганагийн сувгийн контентыг үзлээ. Лайк, шеэр, сабскрайб хийгээ бидгийн мартаарай.
чанартай дууралт, чанартай бичлэгийг зөвхөн Ганагийн сугаас.